Монгол Улсын их хурлын дарга зандаш тар Улсын их хурлын гишүүн, Улсын их хурлын хүний эрхийн дэд хорооны дарга Мөнх Цэцэг нар хүний эрхийн үндэсний комиссын дарга сүнжиж, тус комиссын эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн комиссын гишүүн Цэлмэнтэй уулзлаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблейн тогтоолоор батлагдсан хүний эрхийн түгээмэл тунхаглалын 75 жилийн ой өгтөн Монгол Улсын их хурлын даргын захирамжийн дагуу ууг ад зориулсан Монгол Улсын их хурлын хүндэтгэлийн хуралдааныг 2023 оны 12 дугаар сарын 9-ний өдөр хуралдуулсан билээ. Энэ үеэр Улсын их хурлын дарга занданш нар 8 урайлга дэвшүүлсэн. Үүнтэй холбогдуулан хүний эрхийн үндэсний комиссын дарга сүмжид тус комиссын эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн комиссын гишүүн Цэлмэн нар хүний эрхийн үндэсний комиссын хуулийн эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагааны талаарх зохицуултыг хэрэгжүүлэх хүний эрхийн түгээмэл тунхаглалын 75 жилийн ой зориулсан хүндэтгэлийн хуралдаанаар улсын хурлаас гаргасан уриалгыг биелүүлэх арга хэмжээг танилцууллаа. Улсын хурлын дарга зандаш нар эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагааны талаарх зохицуултын хэрэгжилтэд байр сууриа илэрхийлэхийн сацуу улсын хурлаас гарсан уриалгыг биелүүлэх ууг арга хэмжээтэй холбогдуулан санал солилцож үүрэг чиглэл өглөө. Уулзалтад улсын хурлын ерөнхий нарийн бичгийн дарга Инх Бат, хамгийн газрын тэргүүн дэд дарга Үнэн Бат нар байлцлаа.